Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 6 сарын 6-р сарын 26-ны өдөр өргөн мэдүүлсэн олон улсын иргэний нисэхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг улсын хурал 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-р зүйлийн 76-гийн 14-ийн 3 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороо шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 6-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Энкуир хуулийн төслийг хууль санаачлагт нь буцаахан зүйтэй гэсэн зарчмын зүйтэй саналыг томьёолон гаргасныг хурлаанд оролцсон гишүүд санал нэгтгээд дэмжсэн болно. Улан улсын иргэний нисэхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон улсын иргэний нисэхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс үсэе. Анхаарал тавсанд баярлалаа. За. Тэдэр сайхан гишүүнд баярлалаа.